мэд хэрэгтэй зүйл бол улс төрч шин залуу боловсруучээ. Өнөөдөр гэтэл 25 жил Монголын төрийн хатагтай байсан хүн нэр төвшөөд явж байна. Хань нөхөр нь төрийн өндөр албыг бүгдийн ашиж байхад бүтээх цаг нь байсан гэдгийг бүгд найрамдах намын дарга жаргал сайхан онцолж байсан юм аа. Амга нөхрийг өрөвдөж хайрлаа, цонгол өгнө гэдэг бол илүү зам бах уу? Тэр өөрсдөө хайр, өөрсдөө хайр. Үнэндээ бол бүтээгч хэсэг илүүтэй улс төрийн өшөө авах байдлаар тэрүүн хатагтай цолмон улс төрд эргэж байна. Монголчууд энэ гэр бүлийн 25 жил өрөвцөн. Одоо өрөвдөх шаардлага байхгүй. Сонголтоо зөв хийх хэрэгтэй гэдгийг ч тэрээр шулуухан хэллээ. Тэгээд нэг гэр бүлийн нам улс орныг авч явахгүй ямар хаан хатан залах гэж байгаа хааны ширээнд. Одоо энэ чинь сүултээ удамших гээд байна шүү дээ. Ийм асуудал байж болохгүй. Эгэл жирийн хүмүүсийг сонгох хэрэгтэй. Жирийн иргэд та нар өөрсдийнхээ эрхийг хамгаалдаг гэж бодож байгаа. Монгол төр ташиж болох бүхэл өнөр албан тушаалыг нөхөр энэ хоёр ашиж байх хугацаанд хатагтай цолмон залуусын төлөө ганц ч гэсэн ажил санаачлаа тгийг нь бодтунэ. Өнөөдөр өрөвдүүлээд Монгол төрд очтгоноош шилдэг санаатай шин залуу боловсөвчнийг төр болоод ард түмэн өгүүлж байна.